Дорч сүрлэн. Нис юу салчсан сургууч хүчний дурсай зохицуулын дараагаар хамсруу дараа басан. Энэ олон улсын хүчний найрамдал төвд 4 жилийн уламж цол зохион байгуулж байгаа энэхүү. Та бүхэн урлаг спорт техник таны мэдхүн аль салбарт улс орныхоо нэрийг гаргах нь жирийн явд боловч хүүхдүүдийн хувьд эх орон, сургууль, багш, эцэгнийхээ ачиг хариуж байгаагийн илэрхийлэл юм аа. Монголын дэлхийд дуурсах алдар нэр нь ард түмний төвөг соёл хөгжлөлтөд нэгт уялдаатай. Иймээс өнөөдрийн хүүхэд багчууд маргаашийн эрдэс бүх зүйл шалтгаалнаа. Эхэн хүнд хүүхэд багчуудаа. Хүний хайр халамж, халуун сэтгэл, анхаарал халамж хүндлэг ёсны дээд үйл гэдгийг сайтар ухаарч, идэвхтэй санаачлахтай аж төрж, суралцсангаан бүтээж, ирээдүгөө өөдрөгээр харж тэмүүлж байхыг та бүхэнээсээ хүсье. Монгол улсын нэрийн утгалсан хүүхэд багчуудаа улам их амжилт гаргахыг хүсье. Стоп!